ar toza uzulchuen. Арван тавдугаар хэсэг. Хагцлын сүудэр. Лавсүрэн Алма хоёул хижээл эхлээд удалгүй тариа хураалтанд явжээ. Тэр хүртэл өдөр болгон болцсоор бивидэ энэгшин тассан байлаа. Нэг нь сэлэнг рүү, нөгөө нь баян чанбан сум руу хуваарлагдах болсноо мэдсэн хоёр удаан уулзахгүй гэж бодхоос гунигтай. Тариа хураалтанд явахын өмнөх өдөр Алма лавсүрэн гэртээ анх удаа оролцов. Хайртай хонгор залуудаа ариун цэврийн хэрэгсэл, гар нүрийн алчуур зэргийг зэгснээ гаргаж ирэхэд нь лавсүрэн өөрийн ирэхгүй хайр хурч, жаалхан Алмаагаа тэврээд авлаа. Залуус хайр инхрийллийн бал бурамд шингэн уусч, орчлон хорвоогийн жамаар энгэр зүрүүлэн анхны бүхний үдэн том хүн болчихгүй. Дөнгөж 18 настай золгож үед тэдний хайр юунд ч захирагдаж торж тээглсэнгүй. Тэд салж хагцаж ядан ялуурсаар үүр цаймагт салсан нь хожмын уулзахгүй удах цаг хугацааг зөгнөө юу гэлтэй. Тус тусын хуваарлагдсан газар очисон хоёр хөдөлмөрт дайчлагдан гарын алгаа цэврүүттэл хүр зорж нурууга бүхтээтэл зүтгэжээ. Оюутнаас гэж дэндүү цайлган цагаахан аж. Хайрт хүнээ сангалзан нэгэн цагт гониглөвч үеийн нөхдтэй хөгжилдөх сайхан үеч бишгүй тул тариа хураалт дуусав. Лавсүрэнгийн оцсон сангийн аж ахуй ажил эрт зэгсэрсэн тул Алмаагаас 7 хоногийн өмнө хотод ирж, эрсэн өдөр нь цэрэг татлах явагдан комиссар орчход буцаад ирнэ гэсэн хүн цэргийн албанд тэнцэн юу юугүй ачигдаад явчихв. Түүнээс 7 хоногийн дараа Алма хайр сайр хоёрт дарлуулсан цонхгор амтан ирэхэд хайрт залуугаас нь сурагчгүй. Даруу бүрэг зан зарчимч шударгын хүлээснээс ангижран ялж арейхийн сургууль дээр нь очин асуувал цэрэгт явсан гих сураг дуулдав. Алма зангархтай эцэг эхийн даруулга дунд бүрэг томоотой өссөн тул цааш сураг ажиг тавьж чадсангүй. Сэтгэл дотроо шанлан ганзарч, элбиг бодсоор дахин хагас сар өнгөрчээ. Гэтэл хотын захиргаанаас 6 дугаар бичил хороололд шагналын байр ашиглалтанд орсон тул баасангуй амьдарч байсан байранд нам төрийн ажилтан залуу гэр бүл нүүн ирж, эцэг их нь эзгүйч Алма шин байр руу нүүхээр болов. Гэрийн утасны дугаар шинжлэгдэн, тэрхэн цаг мөчид элгээсэн загтал овоохон удаж эзэндээ очдог цаг мөч тул замдаа саатсаар тэр хоёр бүрэн холбоо тасарчээ. Нэг талд Алма ойлон хайлан санаашран зүдэрч байхад нөгөө талд лавсүрэн барилгын цэргийн ангид хуваарлагдсан тул борив бохис хийлгүй ажиллах тулдаа арайхан галзуурчлахгүй хоног өдөр өнгөрөөж байлаа. Алма охин сарын хэр 2 сар үзэгдсэнгүй. Эхэндээ нэг их анзаарч мэдсэнгүй. Нойр хүрэн нозорч, тамир доройтон үй үй дотор эвгүрхэд эхлэх үед санаа зовж эхлэв. Арай жирэмсэн болчихсан юм биш үү дээ. Үгүй байгаасаа, үгүй байлгүй дээ. Гих бодлуудаар өөрийгөө ээрч заваасоор л. Өдрөөс өдөрт бие нь хүндэрсээр шинэ жилээс хойшо хэд хоногийн дараа хэвлийдэн цагилгаан гүйдэл мэт ямар нэгэн зүйл жирвэгнэхийг мэдэрчээ. Хичнээн өдөр бусдаас нууж ганцаар уйлж хонсныг түүнээс өөр хинч мэдэхгүй. Гагцгүй цээжин цаана нь цонхон дээрээ хатсан ч цэцэг усаа үзээд сэргэн, шаналсан ч гэлээ миний сэтгэл чамайг хараад баясна. Намайг гисэн сэтгэл чинь хөрөө юу? Найдаж би юунд чамд итгэв дээ. Найлынхаа хонгор зангаа дэлгэн хүлээвч, найз хонгор чимэн үгүй гэсэн үгтэй дууг гониглан аялж, үнхэн залиар хуурч гэсэн мөрүүд нь санаанд орон ганцхан удаа ашиглаад хайсан лавсүрэнд гомдно. Эцэг ихэн хэд хоноод л ярина. Би зүгээрээ сайхан байна. Санаа зовлтгүй гэсэн үгсээр гол зогоож байтал гидсэн томроод эхлэв.
Шүүгээгээ ухан ээжийнхээ гидсний даруулгаар гидсээ Жимбитл бон нэлэмгэр цамц өмсчхөөр хүмүүст мэдэгдэлгүй 7 сар болов. Хаврын шалгалтын өмнө дадлагад хуваарлагдахад хүнд мэдэгдэхгүй хичээн хөдөө сум руу хуваарлаглаа. Угийн бүрэг ичимхи дээрээс нь хайрн бүтлгүйцэндээ сэтгэл гутралд автсан амиа хорлох тухай хүртэл бодож явсан түүнд хөдөө очих нь анг хамт олны нөхдүүд цуг очихгүй тул бөөн завшаан байжээ. Тэгхээс тэгих гэж ганцаар хуваарлагдлаа. Эцэг их ахнараасаа эмээх тул хэнд ч юу ч хэлсэнгүй. Харин төрүүлсэн хойноо хүүхдээ яах вэ гэдэгт бодлоо чилээсээр уймарч гүйцэв. Ганцаардлын манан дунд багтарсаар аашч гэсэн авах юмгүй басан амтан хөдөө очисны хойноо төрөх хугацаанаас өмнө дуншин өвдөж эхлэх нь тэрээ. Дадлах хийх хугацаанда хар хорны сангийн аж ахуйн орлого зарлагын тайланг цэгцлэн архивын бичиг дансанд цөрхий тусалж байсан охин нь царайн нэг цайрч нэг улаан тесрэлхүүе бэрх өвдөж буй бололтой байгааг нь анзаарсан нягтлан мухар олгой бололтой гэж санан даргаийнхаа А69 машин цуулгаж аваад эмлэх өөдөө хурдлуулан давхив. Энхэл донхол газар машин донслогт нь жолоочтой хандан Ядма, чи нугч байгаа эвтэхэнд аваад аятай давхиач. Энэ хурц өрөвслөөр мухар олгой бололтой. Гэтсэн дотроо хагарч мэднэ гэв. Алма тесвэрлэхүйе бэрх өвтгөд шүд зуун девчин авиач гарахгүй эвхэрнэ. Удаж төдөлгүй эмнэлгийн гадаа ирэхэд жолооч үсрэн бууж, эмчийг дагуулан дамнуурах сугавчласаар гараад ирв. Өвгөн нэгтлэн харин охиныг сухацаар өөдөөс нь алхаж явв. Яах ихэн зургүй охины дамнуурга дээр хэвтүүлэн эмлгэрүү гүйж хүлэн авахын гүрөөнд орууллаа. Нягтлан жолооч хоёр хүлээлгийн сандал дээр сууж байтал эмлгийнх нь дуу шуу хадаан наас цаашаа гүйлдэн сандралтахад өвгний санаа зовж. Ай яана, ядма, хүндэрч шиг боллоо доо. Ээжи аавд нь юу хэлнэ гэтэл бүсгүй хүний ээжээ химээ бархирах дуутай зэрэгцэн нялх хүүхдийн цангинсан дуу сонсогдов. Өвгөн дахиад л сандчин. Эвидээ, хорвоод нэг нь одож, нөгөө нь төрдгөн жам юм да. Эгзэгтэй үед зэрэгцэж хүн төрж таардаг гихчлэн алимаг өгчлээ гэсэн бодолдоо батнот итгэн өглөнө. Хэсэг хугацааны дараа сумын их баригч Думаа гарч ирэн нэгтлэн жолооч хоёрын толгойг нь эргэтэл загналаа. Энэ охиныг энэ болтол нь ажилуулж л байдаг. Яачсан дүүрсэн амьдтвэ. Ажил дээр төрөх шахсан байж штэ. Өөрсдийнхөө охиныг та нар ингээд байлгаж байх уу? Эсэм энд амарчлаа. 2 кг 500 грам охин төрсөн. Бошуу яваад шүл цай аваад ир химэн тачигнав. Өвгөн нэгтлэн бүр гайхширч. Төрсөн? Яаж? Олгой биш юм уу? Одоо тэгээд амьд мэнд байна уу химэхэд жолооч санаан зовн жирэмсэн гэж би бид мэдээгүй штэ гэлээ. Думаа, эрчүү та нар үнэхээр бүтлгүй хүмүүс шүү. Шөл цайндаа түргэн яваач хэмээн шавдууллаа. Тэд давхсаар жолоочин гэрт ирж ээжээр нь шөл цай хийлгээд аваад очив. Гэтэл эмлэг дахиад л бөөн дуу шуугаан. Эх баригч Думаа гарч ирснэ ар гэрээс нь хүн байна уу? Ааштай хар шидэл юм аа. Хүүхдээ голоод амлуулдгүй. Ээ харлаа. Худалдааны техникумаас дадлагын бичгтээ ирсэн оюутан л да. Гэхэд Думаа авч ирсэн шүл цайг аван цаашаа эргэлээ. Нягтлан жолооч хоёр ээлжлэн эргэсээр охин эмлэгт 3 хоног. Гаргаж авахаар үлгий дулаан хувц зэхэн ирвэл алма гарч ирдэггүй. Гэтэл Думаа гарч ирснэ. За, намжилгүй. Хөөрхий охин жирэмсэн болсноо хэнд ч хэлээгүй юм байна. Аав ээж нь их хатуу ус бололтой. Хүүхдийг нь жамсран маам хоёрт өрчлүүлчихлээ. Та нараас санаа зовоод гарч ирж чадахгүй байгаа бах. Очоод дадлагын дүнгэн тавиад бушуухан буцаа. Баг залуу байхад нь эч зовхын зовлон хийцүү шүү дээ гэлээ. Тэгээд энэ үлгийг яах юм бэ? Нялх охиноо эргэж очонгоо аваачиж өгч дээ. Ээ хөрхи хөрхи.
Амьд явхад их юм үзэх нь дэхөө. Уг нь их сүрхий чамбай хүүхэд байсан юм. Тэр турхан амтны хаанаас нь хүүхэд гарчдаг байна хэмээн уулга аллаа. Бараг хагас цаг хэртэ ятхан аргадж алмаг гаргаж ирлээ. Нүүр буруулан ичингүүрэх охинтой ам нээн яриа үүсгэх зоригтон байсангүй. Сангийн аж ахуйд ирээд байрлаж байсан өрөөнд орохт нь жолооч ядам араас нь очиж. Ахын төв битгий ичээ. Хүнээс хүнэл төрөөд юунд ингэтлээ өөригөө зовоод гим. Хоёр ах нь хинт ч хэлэхгүй. Амарцсан хүнд чинь гам хэрэгтэй. Ах нь хот руу хөргөд өгье. Хэд хоног гамтай байж байгаад шалгалтай өгөрөө гэжээ. Энэл үг алмагийн цээжнээс их том зүйл аваад хайчих шиг боллоо. Тэрээр авч явах юмсаа эмхлэн байтал намжилгүй савтай хоолцай авч орж ирсэнээ. Миний охин юмаа бэлтчихүү. Өдөөс хойшо ядам ахтайгаа гараад давчих. Чи бас их сонин хүүхэд юм. Ахтай төрөх гээд өвдөж байгаагаа хэлчихгүй. За тэр яах вэ? Хүн алдаа л үз. Ер нь алдаа гэдэг чинь залуу насны юм байхгүй юу? Настай хөгшин хүнийг алдлаа гэж сонссон уу? Одоо өнгөрснийг бодоод байлгүй алс хитэй хараад л яв. Нялх биетэй хамаагүй их юм бодож хямраад байж болдгүй юм гээд духан дээр нь үнэрлэв. Цай хоолоо халуун дээр нийдчих. Ах нь сурлагын дэвтэр дээр нь 5-р сарын 20-нд дадлаг дууслаа гэд тэмдэглэчихсэн. Хэд хоног бие тэнхрүүлээд авдаа гэд гарав. Алмаа гэртэ ирсэн ч сэтгэл санаа тогтож өгөхгүй. Юм бол санаашрын гунигалаад хизүү байсан тул шалгалтандаа бэлтгэн хижээл номоо шагаасаар товлолт хугацааг дуусган шалгалтаа өгч сургуулаан төгсөв. Энэ хугацаанд лавг сүрэн барилгын цэргийн ангид зав зайгүй зүтгсээр л. Хайртай бүсгүйдээ захтал бичивч хариу үл ирнэ. Эзэндээ хүрсэн эсгэнч тодорхойгүй. Арга сам хэрэглэн даргын өрөөнөөс шуудан дээр захиалга өгөн алмагийн гэрлүү залгавч нүүсэн гэхээс өөр сураггүй учир сэтгэл гансран шаналж ихэд гомдно. Хотын дэгжин охин намайг юунд тоох хүлээ дээ. Голоо тайж байгаа нь энэ юм байж дээ хэмээн санаашрах ажээ. Төвний сэтгэлийн зовлонг ойлгох оны андууд нь хотын охид залтай аль хэдийн өөр залуутай болзоод явж байгаа. Айгүй бол нөхөртэй болчихсон ч байж магад. Сураг алдарсан бүсгүйгээ мартаа хэмээн ятхан. Алмааг сургуулаа төгссний дараа эцэг их нь ирж, нэгэнд охин нь төгссөн тул зөвлөлт улс руу аваад явхаар болжээ. Тэд эзгүй ховгор нь охин нь амарж, хүүхдээ хүнд өрчлүүлсэн талаар юу ч мэдэхгүй өнгөрөв. Лавгсүрэн цэргээс халагдаж ирээд алмааг хичнээн хайсан ч олдсонгүй. Ангийн нөхдөөр нам дамжин сураг тавихад аав ээж нь хоошоо аваад гарсан гэснээр бүр мөсөн холбоо тасарчээ. Лавгсүрэн сургуулаа төгссөн жил зах зээлийн нийгэмд шилжсэн тул орос руу ганцгын намаа хийх болов. Учир нь алмаагаас сураг гарч магад гэж горьдсных бизээ. Арван 6-р хэсэг. Алтан Праг амаргийн учрал. 2013 оны Праг хотын хавар уянгатай сайхан. Далайн эргийн чиглэг уур амьсгал. Цаагуура чихүүцүүлэх жиндүү цагаагаарт алма хэдийн дасжээ. Улбар шар дээвэр зөнхөлсөн байрлагууд. Байс хийгээд л хөнгөнөх жижиг усан онгоцны чимээ. Чарлизинг гүрний сайн дурын хөгжимчдийн ихшгэлүүлэх айз сонор мэлахан таатай. Алма бүсгүй алс Монгол орноос элег нэгтнүүдтэй тоглолт хийхээр ирсэн язгуур урлагийн хамтлагийнхныг тосж аван зундаал хаяа нэг очиж амардаг байшиндаа төхнүүлчгээд ажил руугаа яран алхална. Тэрээр тус улсад гэр цэвэрлэх үйл ажиллагаа явуулдаг компанитай болоод олон оныг үджээ. Фрагийн гудамжинд ширээ тавин үйлчлдэг кафе элбэг. Хэнийгнтэй чанга дуугаар инээмсэглэн ярилцах кафений газрын эзэнлүү хараа чиглүүлэн ажвал нэг их танил төрх нүдэнд нь тосов. Этгэж ядан гайхсгийн алхаж явхад өнөөх ярилцагч этгээд аажимхан гудамжууд хараа бэлчээхтэн алмагийн харцтай тулгарлаа. Тэрээр алмагийн адил алмаран гайхна.
Кафены эзэн түүнтэй яриагаа үргэлжлүүлэн гараа савчин дүрслэн үзүүлж, их л хөвгөлтэй зүйл ярьж байгаа бололтой чанг энэснэ лавх сүрэнгийн ухаангүй ширтэх зүг рүү харвал залуухан үзэгсэнтэй ааз үсгүй тэднийг чиглэн алхаж явлаа. Хичнээн жил хайж сураг тавьж бодож зүудэлж гомдож шаналж явсан хос зүрх тус тусын цээжин цаана овлсон тэм гхийн эцсгүй сонир мэдрэмж хуурын чавхтас хөрөөдөх луга ихшиглэнэ. Альма дотроо ямар айдлах юм бэ? Мөн болов? Төстэй царайтай хүнийг алийг тэргэх үү? Энэ олон жил болоход очиж очиж энд хүний нутагт таарна гэж баймгүй юма химэн бодсон бол лавх сүрэн зүудлээгүй байгаа. Яг мөн байна. Огтхонж өөрчлөгдөөгүй байна гэж байдгаа химэн бодож амжив. Ердөө зуугаатхан алхмын зайнаас бие биесийг олж харсан хос олон зүйлийг тархин дотроо хөрвүүлж амжжээ. Бүсгүйг ойртоод эрмэгц лавх сүрэн өөрийн мэдлгүй альма химэн дуу алдав. Альма яг л охин хонгор цагийнх шигэ хүзүүнээс дээш ягаран улааж бишүүр хөнгүй харах нь өхөөрдмөр. Арайхийн сайнуу химэн мэдчилвэл лавх сүрэн түүнийг өргөн эргүүлж чанг гихчин тэврээд авлаа. Сайнуу ямар сонин учрал вэ? Энэ олон жилийн дараа ингэж таарах гэж байдгаа? Зүүдүү юу вэ? Химэн олон үг давхцуулан нэг амсгаагаар дуржигнуулав. Альмагийн нүдэнд нулимс гялтганан, төвөнх дээр нь ямар нэгэн хий зүйл тэгэлсэн мэт, хийл уруулах хөдлөд байхаас амнаас нь гарах авиа алга. Түүний бүхий л бие чичирхийлэн суларч, сөхөрч унаад уйлмар санагдана. Кафены эзэн хижээлэр нөхцөл байдлыг ойлгох бололтой, хос залуусыг ширээн тоглохыг урж, сүүтэй кофе амтад жигнэмгээр дайллаа. Тэд бэбисийг ширтэн юу ч ярихгүй суух нь харцаараа, бодлоор, оюун санаандаа юулагдэн зүрхээрээ ярилцах мэт. Лавх сүрэн альмагийн гарыг атхан. Чи минь ойрхон байжээ. Ямар удаан хайваа. Тийм гэж үү? Гэмэгц олон жилийн ганцаардал, бухимдал, хазар даган горхлон урсан. Лавх сүрэн тэвдэн мэгдэж, цаасан алчуур ав нулимсийг нарчиж өглөө. Ядхад нулимсэн тусал зуны бороо адил уйрлан урсаад тогтох янз алга. Хин хинэн тайвшрах гэж хэсэг хугацааг авлаа. Тэднийг гентийн учралдаа цочирдсан суух үед альмагийн утасны хонх хангинан дуугарв. Альма утсаа аваад чек хэлээр дуржигнтал ярин ажлын зааварчилгаа өгнө. Түүнийг ярьж дуусмагц лавх сүрэн энд удаж байна уу? Яг 12 жил боллоо. Пөөх, би 10 жил амьдарч байна. Яагаад таардгүй байна гэхэд альма дахиад л уйлаад эхлэв. Ярмаар хэлмээр зүйл олон байвч хаанаас эхлэх хэрхэн яриа мэдэхгүй суун. Тэд кофе уухад багхан боловч дотор цэлмэх шиг боллоо. Өнөөдөр лавх сүрэнгийн амралтын өдөр таарчээ. Тэрээр барилгын компанид хэсгийн ахлагч хийдэг аж. Кафены газраас гарч альмагийн ажил руу алхацгаав. Альма захиалгын цаг, ажлын гүйцэтгэлээ хянаж шалгаад туслахтай ажил үүргийг хуваараа зааварлан хилээд лавх сүрэнтэй хамт гадагшаа гарав. Тогтой газар орж шарц шимэнгийн олон жилийн төөргөлийнхөө учрыг тайлан ярилцв. Бид хоёр ч зөрүүдэл байснаас биш ойрхон явсан байч үү дээ гэхэд альма. Сонин юм да. Яагаад таараагүй юм бол доо? Би чамааг сургагүй болсноос хойшоо ирд сураад цэрэгт татагдсан гэхээс өөр сураг гаргаж чадаагүй. Нас ч бага байж, юмны учирч мэдхгүй. Нэрлэхэд хүнээс асууч чадахгүй их хэцүү байсан шүү. Тэр цагаас хойш би эр хүнийг үнэн голоосоо үзэн ядаж, жигшин зэвүүцдэг болсон доо гэд дахиад л уйллаа. Лавх сүрэн альмагийн өмнө сөвхөн сууж, аргадан тайдгаруулахыг хичээнэ. Альма эхэр татан мэгшингэн бид чинь дундаасаа нэг охинтой болсон шүү гэхэд лавх сүрэн огол харан босч тийм гэж үү? Ямар сонир мэдээвэ? Охин, охинтой гинэ
одоо хаан байдгийм химэн асуулаа. Гентийн ил мэдээнд зочирдсан доон хамаг цусан толгой руу юулэгдчих шиг болж зооны хөлсөн чайхарч байлаа. Мэдхгүй, би мэдхгүй байна гэхэд лавгсүрэн гайхан ойлгосонгүй, яагаад мэдхгүй гэж гэхтэн алимаа улам чангаар уйллаа. Чи усанд хайсан чулуу шиг алга болчихсон, гэтэл би жирэмсэн болчихсон байсан. Аав ээжээсээ айгаад хэлж чадахгүй, эцэггүй хүүхэд төрүүллээгээд уйин охид шоолхоос эмээгээд гэцээ нусаар яваад хөдөө дадлагаар очоод тэндээн амарцсан юм. Алмагийн хацрыг даган нулмас урссаар л. Тэгээд яасан? Гэнэт өвдөд амарцсан. Тэр цаг үеийг төсөөлхийн ч ицсалг. Маш их ганцаардсан. Иш хөөрхий минь гээд мөрөөрн тэврэн үнсээд үсийг нь илбэн чехнийх нь араар хийж өглөө. Хаягдсан хүүхэн хүүхэд тэврээд үлдэх сэтгэл зүйн бэлтгэл надад байгаагүй. Тэгээд ч би ааваасаа өгтлээ айдаг болохоор хүүхдээ айлд үрчлүүлчихсэн юм гээд нулимсан арчин гүнзгий амсхав аваад. Тухайн үед гаргасан шийдвэртэн үнэн голоосон хармасдаг. Энэ хугацаанд бизнесмен тасарсан тэр улаан нэлзэр амтан хэрхэн тойрнож ямар хүн болсон болоо гэж байнга боддог. Ганц хүүхдээ огт танихгүй хүмүүст өгчгөөд жаргах эрхгүй юм шиг санагдан сэтгэлийн шоронд өөрийгөө хорчгоод өөрийгөө ялалсаар өдий хүрлээ. Бидний охин өдөд 23 настай бүсгүй болсон байгаа гэв. Тэд уйлж дуулж ярьц суусаар өдөш болгов. Лавгсүрэн алмаг гэрт нь хүргэж өгөөд гарыг нь атгаж. Би чамаага дахиж алдмааргүй байна. Хоёулаа нутаг үцээ. Охноо хай. Олж уулзын химийн хэлэхэд. Тэгдэг бол сайхан л байна. Ойрд нутаг орноо зүудлээд. Охноо зүудэндээ харах боллоо гэлээ. Ийхүү анх 18-тай учирсан хоёр 41 насандаа дахин уулзжээ. Тэд нутгаас ирсэн урлагийн хамтлагийн тоглолтыг зохион байгуулах ажилд гар бие оролцсон хамтдаа гүйсээр 7 хоног. Дахин 7 хоноход ажил төрлөө зохицуулан бэлтгэлээ базааж эх орон зүгтэн нисэн оцсон юм аа.